1 минутын ментор, та өнөөдрийн үйл ажиллагаанд илтгэгчээр эсвэл панелистээр оролцсон хэн нэгнийг сонгоод 1 минутынхаа ментор болох гэвэл та хэнийг сонгох вэ? Аа, мэдээж модын Болдоохыг сонгоод. Okay, тэгвэл Болдоохыг хайж олцгоё. Яаж ингэж бусдыг уриалж өөрийнхөө хийж байгаа санааг ингэж бусдад хүргэж чаддаг юм бэ? Заавал хүрээлэл шаардлагатай байна уу? Өөртөө өсөж байгаа сайн зүйлээр бусдад өсчих юм болооч гэдэг юм уу те, бүгд ингэж л та гэдгийг л одоо жоохон ойлгомжтойгоор яаж хүргэх үү гэл. Дөнгөж сая наашаа ирэхэд манай орцны үдэн дээр нэг суугийн юу юуцсан юм шиг байна. Зар тавьсан юм шиг. Ингээд бөөнөрөө гараад цэвэрлчих гэсэн 2 3 хэмээ өвөө цэвэрлсэн байж байгаа. Тэгэхээр би нэг мдээгүй л те. Хөшчүү цэвэрлж байгаа юм гайхаад зогсоод чойлог тусчих гэдэг ингэсэн чинь яг өөрөө чи хэлж байгаа юм шиг өдөрөө цэвэрлчих зарлал явж исэн юм шиг. Тэгээд 2 3 өвөө хэмээг харангуутаа хүмүүс зогсоод цэвэрлж байгаа байхгүй. 10 түн цугласан чинь нэлээ бараг 50 м газрыг гэсэн гялцуудаа хийчих. Ерөөсөө л тэр. Тийм. Утгагүй тийм болчих واخа. Ер нь бол одоо бүгд хараад эхэлсэн шүү дээ. Тийм. Ер нь ингээл одоо нэг зас байх юм бол түүтний яач яагаад ажлаа хийхгүй байна гэдэг хүн цөөрж байгаа байх. Гэхдээ энийг жоохон хурцсамаар байна тий. Тий. Тэгэхээр чи ч гэсэн бүгд зэрэг зэрэг л яриа л дээ. Тэгээ. Okay. Баярлалаа.